За. За, энэ бол одоо миний өнгөрсөн жилүүдэд Монгол Ардын намын хулгайтай хийсэн тэмцлийн түүх байгаа. Зөвхөн хулгайтай холбоотой. Тэгээ жидүүгээр эхэлсэн хөгжлийн банк, нүүрсний хулгай, аптек, тендрийн хулгай, төмөр замын хулгай, боловсролын зээлийн сангийн хулгай, ногоон автобусны зэрэг маш их олон хулгайнуудыг хийсэн. Тэгээ сая Монгол Ардын намынхан хоорондоо хэрэглэхдээ миний өнгөрсөн жилүүд хэлсэн үгнүүдийг хоорондоо тавьж жагаад заргалдаж илээ. Тэгээ миний хэлсэн зүйл үнэн гэдгийг баталсан гэсэн үг. Тэгээ энэ ковидын хулгай, 21 их найдын хохиролтоо, нүүрсний хулгай дөнгөж эхэлж явах 7 их найдын хохиролтоо гэдээ ярьж ич. Эхэлж явахт л ярьж ирсэн. 3.2 тэрбум төгрөгийн усан сан машинаар зөөж усалдаг ийм усан сан энэ төр гэдээ ярьж ирсэн байна. Тэгээ хулгайдаа цадсан та нар өнгөрсөн сая ингээд харж байхад бүр бодийн 120 саяг ингэж тэнгэж хуваасан. Оюу толгой 20 сая доллар ингэж ингэж шамжигтуулсан. Энэ тэргээ бүр хоорондоо бүр улаан цагаан. Энэ ард түмнийг зүгээр цагаан цаас гэж харж байгаа зүгээр л маргалдаж. Тэгээ ардын намын хөөрхий жирийн гишүүдийн нүүрийн төлөөд нэг хэдхэн нөхдүүд та нар энэ урдуур тэдний нүүрийг төлж байгаа шүү дээ. Тэгээд ерөөсөө хоорондоо барьцаалагдсан. Өө, чи миний аптекийн гэрэг ярьж байна. Өө, тэгвэл чиний энэ ковидын хулгай байгаа шүү. Гэ тэгэнгүүт ерөөсөө за за хоёлоо болиё. Тэгээд хулгайгаа нуудаг. Тэгээ өнөөдөр яаж вэ? Тамира тасал хэрэлжсэн нөхдүүд өнөөдөр бүгдээрээ нийлцсэн. Өө, сайхан инээлдсэн бай. Ямар жаргалтай байна та нар. Аа? Тэгээ бүгдээрээ яадаг та нар? Авилгачдаа 40 сая төгрөгөөр торгодог. 2 3 жилээр ялдаг. 2 жилээр яллагдсан тэр нөхөр биш тийм ээ. 24 тэрбум төгрөгийн маркны цуглуулах таа штэ. Тэр хайцсан. Ард түмэн тэгээ та нарт ерөөсөө энэ хариуцлага тооцож чадахгүй юм байна. Та нарт 2028 онд ард түмэн дөнгөө тавина. Ардсан нам олоолаа болноо. Олоолаа болчоод нэг зүйлийг хийн. Хариуцлага тооцно. Та нарыг бүгднгээ чинь 461 дугаар ангийн нэг камерт аваач хорно. Тэгээ заавал ял өгнө. Ял өгчөөд ногоон автобусаар чинь мантийн чанга дэглэмтэй 20 ангид аваач үлдсэн насыг чинь өнгөрөөнө. А нэг юм марчиж бас. Ногоон автобусанд 3 суудлаа авна. Ардын намаас Монгол ардсан нам тавьсан 3 бетийг хамт ачна.